Та энэ жилийг амьдралынхаа түүхэн жил болгомоор байна уу? Эсвэл өмнөх жилүүд шигэ зүгээр л энгийн өнгөрөөмөр байна уу? Хэрвээ та энэ жил бүхнээ зориулахаар шийдсэн боловч зорилгоосоо хазааж байгаа бол дараах дөрвөн асуултыг өөрөөсөө асуугаарай. Нэгдүгээр асуулт. Та энэ жилийнхээ гарааг хэр хүчтэй эхлүүлсэн бэ? Одоо тэр хэмжээнд байж чадаж байна уу? Хоёрдугаар асуулт. Та зорилгоо цаасан дээр бичиж түүнийгээ бэлэгдсэн байх хугацааг товлсон уу? Гуравдугаар асуулт. Та өдөр бүр зорилгоо өөртөө сануулж байна уу? Дөрөвдүгээр асуулт. Он гарснаас хойш та юу юу хийж бүтээсэн бэ? Эдгээр дөрвөн асуултыг өөрөөсөө асууснаар өөрийгөө зорилго дээрээ буцааж аваачдаг. Хэрвээ та зорилгоосоо амархан хазаадаг бол энэхүү дөрвөн асуултыг 7 хоног болгон 2-7 хоногт нэг удаа эсвэл сардаа нэг удаа заавал асууж байгаарай. Хүс, хий, хөр. Зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ. Хэрвээ танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк дараа, цааш найз нөхдөд түгээгээрэй. Мөн иймэрхүү бичлэгүүдийг цаг тухайн үед нь имэйл хаягаараа хүлээж авах хүсэлтэй бол яг одоо uka.com руу ороод миний захин мэдээлэлд бүртгүүлээрэй. Мөн миний YouTube сувагт бүртгүүлээрэй.